Нийслэлийн ардчилсан намын Нутагийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн урдчилсан дүнгийн хүлэн зөвшөөрөхгүй гэдгээ албан ёсоор мэдгэлээ. Жишээ нь иргэдээсээ 369 гомдол мэдээлэл ирсэн байна. Үүнээс өхөн 8 хэргийг гэмтрэгийн шинжтэй гэж үзэн одоогоор шалгаж байна гэжээ. Мөн хүчний хувьд хэлтэд тэнцвэргүй Будлянтай сонгуул болж орон нутгийн хуулийн зөрчилтөд хүмүүс нэр дэвшиж ялалт байгуулсан байна гээ. Нийслэлт бол маш одоо хүнд хэцүү сонгуул боллоо. Хууль хүчний байгууллагууд тэр чигтээ эрх баригч хүчний талд орсон одоо ийм сонгуул болж өнгөрлөө. За мөн одоо нийслэлийн сонгуулийн хорооноос шүүхийн шийдвэр гарах шүүхийн шийдвэрийг урьдчилан мэдж шүүхийн шийдвэртээ зэрэгцүүлэн одоо хууль бус ийм одоо шийдэл гаргаж нэг намын талд үйлчилсэн одоо ийм байдлаар сонгуул болж өнгөрлөө. Ардчилсан намын нэр дэвшигчдийн хувьд төрийн оролцоо бага орсон газруудад өрсөлдөж ялалт байгуулсан гэлээ. Увс, Арахангай, Баяхонгор аймагт хуулийн хүрээнд зөрчилт, гэмт хэрэг шалгагдаж байгаа. Хүний гарын үсгийг хуурамчаар үйлдсэн хүмүүс нэр дэвшиж ялалт байгуулсан байна гэж хэллээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 45 суудлын 34-ыг нь Монгол Ардын нам авсан бол ардчилсан нам 8 суудал, хөдөлмөрийн үндэсний нам 3 суудал тус тус авсан юм. Ирч байхгүй бол орон нутгийн сонгууль бол дандаа 50% ирцээ хүрдэггүй, ялангуяа нийслэл. Тэгэхээр энэ төрийн албаагч одоо улам үнийн тоо нэмэгдэж байгаа. Монгол улсад бол ойролцоогоор 180 мянган төрийн албаагч байдаг. 90 мянган нь одоо бараг Улаанбаатар хотод байгаа. Бич тооцох юм бол нэг хүн одоо өөрийнх нь гэр орныхонтойгоо саналаа өгөхөд өнөөдрийн Монгол Ардын намын авсан санал бол ингээд хүлцэж явах жишээ. А энийг төрийн энэ багцар бүтэж одоо сонгуульд нөлөөлөх гэдэг учраас энэс талсан сэргийлэхэд бол ирцэн хувийг өндөр хувиар тавьж одоо 50-с доошгүй хувьтай байдаг гэдэг ийм хөл хэрэгждэг байсныг бол байхгүй болгосон. Улаанбаатар хотын сонгуульчдын 51% саналаа өгөөгүй байна. Саналаа өгсөн 400 мянган хүний 200 мянган нь Монгол Ардын намд, 130 мянган хүн ардчилсан намд, үлдсэн хүмүүс нь бусад намуудад саналаа өгсөн гэсэн тооцоог ардчилсан намынхан хийж байна. Цаашид хууль зөрчсөн баримтуудыг цуглуулж, хууль хяналтын байгууллагад хандхаа ардчилсан намын удирдлагууд. Yeah.